За, энэ амиа хорлол Монгол битгий ирэхээр чинь ална, ингэж явахаар хурдан үхээч ээ гэл Опо коммент бичээд байгаа, чат бичээд залгаад байгаа. Тэнийг пизда нар зориулаад та нарын харааснаар те нэг юм муу явдаг бол муухай болчдөг бол бүр адаглаад та нарын те царай зэсний дайн суух пизда болчдөг бол би болохоор л нэг бодлоо заяа. Та нарын боддогоор чинь хайсан бол заяа. Хүний өөхөх амьдрахыг бас шийдэх санаатай пизда. Тийш хөөш бас шээсэн шийдэж чадахгүй пизда. Савн залбируулах битгий. Савн цааш гар дээрээ тавьж үзээгүй та нар муусай тарган турхаа хүлэгнүүд пизда. Миний үгч сэхийг бас та нар шийдвэ те. Дачихгүй байж ганц хоёр алгадуулангуутаа дээр юм байж өргөлөө өрөөд хүсэн мөн нохон күлэгнүүдийн арчаагүй зангаас нь болж пизда тэнсэн харгаад захиал аваад зайлж чаддаггүй байсан болохоор ч намайг одоо нэг хоргодоод яана гэж. Ирэх ирэх Монголд ирэх ирэхгүй нэг та нар шийдэх юм биш заа юу пизда алан малч шиг. Холоос хараад зугтах күлэгнүүд ингэж хэллээгээ би өөрийнхөө тэгж хийсэн үйлийг зөвтөж ярьж байгаа юм биш. Тэртэйгээ та нар үхүүлдэг нь ч бүр биш. Ард түмэн чамайг харж байгаа, хурдан уйлж доолж байгаа бичлэгээ хийгээч гэж байгаа шиг. Эсвэл чадахгүй бол хурдан юу хийгээд байгаа юу? Ингэн жирээд нэг уучлаарай тэгээ бичлэг хийнэ. Битгий шаа заа юу. Чи пизда нар. Энэ хүнийг хүн гэж харж, хүнийг хайрлаж, хүнийг хүндлэх талаар юм юу ч мэдэхгүй юм уу? Нохойн күлэгнүүд хүнтэй биш сармагчинтай нийлцэн байж тээ. Хөөрхөн хүүхнүүд нь одоо чамайг тоохгүй хүн биш бараг амьтантай нийлцэн байна гэж коммент бичээд чат бичээд байжсэн. Пиздакуудын хуучин чат нь арилаагүй байж ах араас нь нээх юм уу? Битгий шаа заа юу. Өөрсдийгөө хүндлэх, өөрийгөө хайрлах талаар би ч мэдэхгүй юм уу? Чин күлэгнүүд одоо бас Монгол гэж битгий өөрийгөө хэлчихэж яв. Би Монгол гэж хариулснараа хөөе. Та нар муу амиа авч явж чадахгүй хил даваад хэн ч биш мүү хэрээний хоол хар ажил хийсэн мүү гүлэгнүүд минь пиздакуудын харин дунджийг харин би дээш нь харин татаж явж байгаа харин баяр заа юу пизда нар минь. Аа, тэгээ би үхчихэнгүүт тэгээ та нар тэгээ яах юм? Үргэлжлүүлээд манай хүүхэд их нарыг тэжээх юм уу? Та нарын хүсснээр юм болдог бол ядаж пизда түгжрэлгүй болсон байгаа шүү дээ. Гүлэгнүүд минь нээрээ ядаж түгжрэлгүй утааг нь болиё заа юу Монголдоо. Нэг хүн чанар нинжин сэтгэл мэтгэл ярих гэсэн шааж. Та нар муусан хүнийг гаднаас нь харж дүгнэдэг сайхан сэтгэл өрөвч нинжин хүнийг ойлгох юу мэдэхий та нар юм. Нэг л их дүгнсэн хүмүүс өө яана ямар аймар хүн бэ, ийм хүн байсан юм уу? Арээчтэй гэж байгаа шин. Одоо тэгвэл тийм л юм байлгүй дээ гэж бодсонгүй гэж. Миний талаар битгий бод. Би чиний талаар боддоггүй. Нээрээ зам дээрээ та нар нэг юм мал шиг биш хүн шиг явцдаг байсан бол пизда би ядч нээрээ байх байсан заяа. Дагахаа болсныг мэдэгдээ үүгээр ч шиг. Зүгээр энэ атаархлын гүн хар хонгид живцэн над энэ дөнгөө нийгмийн чи ядаж өрмөн үлдэх хорвоо гэж. Зүгээр энэ атаархлын гүн хар хонгид живцэн над энэ дөнгөө нийгмийн чи ядаж өрмөн үлдэх хорвоо гэж пизда би ядаж хүн нэг юм дундаж биетэй бол хүмүүс нээх би биедээ атаархаад хэрүүл оруул ингээд байхгүй юм байна да гэсэндээ би нээрээ пиздакууд минь та нар зориулаад би ингэж үнэгүй бичлэг зааж бүгдийг ингэж хэлж тавьж өгдөн штэ пизда нар минь. Та нарт нэг гайхуулаад байна. Тэгээд би ийм биш бичлэг тавиад байна гэж боддог юм. Надад та нарын над атаархах хялалцаж эхэлсэн нүд чи ерөөсөө хэрэггүй заяа. Юмыг байгаагаар нь хараад хүндлээд ойлгочдог тийм эерэг газар надад хамаагүй дээр. Би зүгээр ингээд та нарыг жоохон ингээд засаж янзаж мэдэхэд чинь тусалж бичлэг тавьдсан штэ. Донгоо пизда нар минь. Надад гайхуулах шаардлага ёор байхгүй заяа. Та нарын тэмдгийг гайхтаж л нээрээ сошиал руу ордог болгосон шин. Яг үнэндээ амьдрал над фэйсбүүк дээр чинь болоод идэг гэж бодод байна. Байгаа газар амьдарч байгаа нөхцөлөө та нар өөрсдөө ямар болох шээ. Атаархуу донгоо пизда нар минь. Донгоо пизда нар минь. Гайгүй явж байгаа ч гайгүй явж байгаа гэж хэлж харуулж чадахаа больчихсон. Өөр нэг тийм тамтай. Тэгэд л нэг манай эхнэрт хайртай санаа зовсон хүмүүс гарч ирж гинэ. Үсэн хойно яаж гоё шааж байгааг нь харж пизда нүд чи хорч исэн мөн нохойн көлөгнүүд жилээр биш өдрөөр хөгширч байгаагаа мэдрээд атаархаад шээс нь гоожиж исэн көлөгнүүд та нар зүгээр ашгүй дээ гэж бодоод дээрээс нэмсэж олон юм бичиж байгаа биз дээ. Би энэ чи өөрийгөө л хичээж байгаа заяа. Та нар бас өөрийгөө л хичээ заяа. Өөрийгөө л хичээ.. Да, поставь, поставь. It's okay.